Таашны харуулсан. Мэдээлсэн чинь унтаад өгчсөн шүү дээ. Унтаад өгч мэдээ ч үү. Унтаад өгч. Минад хоёр гарын дээр хүрхэн соос соос тогтоочд соос идчихэж байгаа надад. Миний бог бог ч. Мэдээсэн. Ni güey señor. Яма ох юм бэ гэдэг юм нэр. Жураг авахад шуурчин байгаад хоёр шартайгаа шаа гэдэг юм нэр. Нэр хараад байгаа юм нэр. Ама ох юм бэ миний үрэн. Харах төч юм хаар бүрэд нама ох юм бэ миний үрэн гэж хэлж байна. Ама ох юм бэ. Ама ох юм бэ. Ама ох юм бэ гэж нэр. Эе тэмхэн маамаг наана наана тиара гараа хэдэг гээд уур тамсаад юм өсгцэн болохоор яа. Эе тэмхэн маамаг маам гэж. Эе тэмхэн маамаг наана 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 тир. Бомба качам. Үчүүг амтэн шиг баах давхар ирэв урагчих шиг тир. Хөл гар нь бол зочин хям шиг бүр хид хидэх нь уулраад гар мар нь алж байна. Ой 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 кэш кэш. Яа яа. Гар дээр аа яа дуутан уран дээр тэр хажуудал дуртай бодит дээр ч юмдаггүй л дээс гэр аваад гар дээр тавьсан ч юм уу. Хатгараа юм дээр. Гар дээр унтчих. Ээ маам хадаа. Машины хатуг тийм. За яаж машин. Ой, штиймэг гэж бичмар. Ой, машины хаа ийг тавьчих гээс. Марта ой, майлэлгүй тавьчих. Яаж тавих юм би мэдэхгүй штэ гэж тавьчих. За. Тий штэ. Яш на шарч ээж. Ээж. Зүгээр ээ, на шар. Миний үрэ на шараараа имэ тоо гогож урд очихгүй. Миний үрэ, хүй. На шараар за, ээж на шар хөөж ээж. Тэгээ хөдлөхгүй ээж. Оо, эстэ гой зурсан. За, одоо гой айт хэлээ мэдв. Зогоо цоглог айт авчиач. Тэгээ хамаагүй авчиач. Ийм юм байх тийх. Яц. Хэрэг нэг одоо бүгд л сурах шүү дээ. Ой, штиймэг гэж бичмар. Ой, ой, машиныхаа аяг тавьчих гээс. Марта ой майлэлгүй тавьчих. Яаж тавих юм би мэдэхгүй шүү гэж тавьчих. За. Тий штэ. Миний нэр сугар. Анаа мэдчих. Манай ротын захирагч. Ахлах дөрөвч цоодол. Захисадас гар. Бидний үсгүй. Ийм бүхэл хоол тийм юм хүн юм гээд хажууд нь байж байгаа мэдээ хэсэг. Ээ чи чонд байсан маш их бүх юм ба тий. Хүн юм гээд хүрхэн гац нь хөөр амар юм. Тий наах нь наах нь. Одоо би наа амт энэ. Энэ үрийн дараа чи.
Үү миний өөж болохгүй ээ барихан барихан гэж. Наа яаж байгаа бэ? Таны шинэ үү? Шинэ шахи юу ачхаа нэг чинь.